За тэгээ сайн. Ой, сайн байна уу, захирлаа. За, юу байцгаана. Тайван Тайван дөө. дөө. Ингээл ажлаас номлозуулаа. Тэ. Энэ машин дээр гайгүй гараад байгаа юм шүү те. Амар амар яа. Цагаан сарын урамшуул урамшуул чи үйлчлээд байгаа юм шүү. Амар амар. Car мөнөг байл хүмүүс орж Биш, тэр яах вэ? Энэ мөнгө орж ирэхгүй байх. Мөнгө. Энэ зарагдж байгаа машинуудын мөнгө ерөөсөө над руу орж ирэхгүй. Мөнгө. Тэ. Энэ машинууд нь зарагдаад байх юм, мөнгө нь ерөөсөө орж ирэхгүй. Яагаад? Өстө бид хоёр өстө нам шилжүүлж. Яг л шилжүүлээд байгаа шүү. Өстө нам шилжүүлж байгаа ш, захирлаа. Байхгүй. Би тэгээ банкн дээр очиж асуулаа. Аа. Тэгсэн та хоёрын данс руу ороод ерөөсөө гаралт байхгүй. Бид хоёрын дансаар дамжиж байгаа, захирлаа. Гэхдээ бид хоёр тань руу нам хийж байгаа шүү дээ. Бүр Хийж байгаа юу? Бүр нам. Шалгах юм уу? За, аль харъя. Төгрөгч дутаахгүй. Өө, уц унтарчлаа. Чи ингэ уц муцаа цэнэглэж байгаа. Оо, минийх энэ ингээд болдгоо, энэ ингээд гацаад энэ мэдэхгүй энэ сонин энэ хараа, захирлаа, одоо энэ ийм целлюлар мелюлар гэх юм сонин юм гарч гарч. Янзлуулаач. Харин тий, цалин нэмэгч бол янзлуулчих юм л. Оо. Одоо яах вэ? Хэд дутцээ? За, сүүлийн 10 гаруй машин бараг 300 сая төгрөг баг. 300 сая. Тийм. 300 сая гэж штэ пизда мөн. 300 сая. Чүм 200 100 100. Захирлаа, 200 гэж байгаа, 200 штэ. 300 200 200 хавьцаа. 200 гэж штэ. Аа, хоёр юмдаа маргаад байгаа. Э. Компани мөнгө. Харин тийм, санаа зовоод. Одоо тэгээ яах вэ? Цагдаа магдаагаар нэг яах вэ бас. Тийм дээ. Тий, ер нь нэг сайхан банкараа шийдчих тийм. Банкн дээр танд мэддэг хүн байхгүй. Э, харин хэлээд штэ, банкн дээр нь очиод та хоёрын утас руу очиод байхгүй, гаралт байхгүй. Дээгүүрээ хөдөлчихжээ, захирлаа. Тий. Би тэгээд ийм нэг үзмэрч дүү дагуулад ирлээ. Үзмэрч. Тий. Энэ аймар үзэм. За, сайн байна. Сайн байна уу? Хулгай шүний нүд рүү нь хараад мэднэ энэ бол. Нүдээ. Тий. Тэрний Би харуулчих. Захирлаа, би харуулчих. Энэ хар миний нүдийг хар. Намайг ч гэсэн хар. Нэг л тогтсонгүй дээ наа чи. Харахад их хэцүү хүмүүс байна тий. Тийм үү. Тэр өөртөө чинь нэг уулзаад тахаа нааш. За. Өөрөө хулгайч нь болоод тэгвэл надаа энэ машинаас нөгөө тал үнээр нөгөө гэсэн өгнө өстэй. Үгүй, тэр асуудалгүй шүү дээ. Тэгээд хамгийн гол нь хулгайч нь л олох хэрэгтэй ойлгож байна. Тэгээ би хайж үзье. За. За, би ийшээ үзнэ, үзнэ шүү, үзнэ. За, би оф. Би одоо хулгайч бол. Та ч хүн сандраач. Онгодуудад дуудаж. Бас энэ хүмүүс ирдэг өгөхгүй над дээр бас. Аа, бас онгод монгодоо дуудаа тий. Тусалдаг хүмүүс байна. Энэ ингэж байна. Одоо би хүнд зан үйл хийнэ. Мэдөө. Одоо хулгайчийг шууд нүдэндээ харна гэсэн үг мэдөө. За. За, тэгээд сайхан сүслээд ингээ сайхан бодоод жаа. Аа? Тэгээ. Яг гол нөгөө нэг машин өгөх юм байгаа шүү дээ. Тэр асуудал. Үл үгсэн хийн шүү дээ бас. За, хулгайч нүдэнд харагдсан. Харагдаж байна. Харагдаж байна. Аа, тэр хар над руу ойртод ойртод. Аа, ойртод. Арай хол нэгэн лугаа хараад байна хулгайчууд. Ингээ надад ингээ харагдаа. Хоёр хулгайч байна заяа. Хоёр хулгайч байна гэж бодож байна. За, явж байгаа би ч ийшээ явж үзээд. Аа, ийшлэхээр холдоод байна да. Яг энэ машины газар болохоор өөр мэдээллүүд орж ирээд ингээ саад болоод байгаа юм аа. Юу орж ирээд байгаа? Манайх чинь хүрдний урамшуулал зарлачихсан юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Манай хүрдний хүрд аваад ой. Аа, хүрд энэ. Аа, тийм. За, наа чи одоо ингээд аа ингээд Эргүүлээд хожиж шүү. За, байж наадах над руу битгий харуул. За, би шууд хэлье. Аа, угаалгын машин хөлдөөгч. Оо, за, 500 мянган төгрөг. Дөрвөн улирлын дугуй ууц. Юу вэ? Цагаан сарын ууц тавгийн идэ хүртэл байгаа Тийм, бүгд байгаа, энэ хараа. Аа, за, над руу битгий харуул. Та машин авлаа бол 500 мянга шууд бэлнээр данс руу чи. Ой, чи хэлэхгүй би энд өөр мэдрээ сонсчтой мэдөө. Өөр. Юу вэ? Урьдчилан 10% төлөөд машин болчих юм уу? Тийм шүү дээ. Манай урьдчилан 10%. 48 сарын хугацаатай юм уу? Тийм. Хугацаатай. тий, урт хугацаатай манайх. Тийм байна. Яг энэ мэдрэгдэж байна. Хөдөө орон нутаг харгалзахгүй. Харгалзахгүй. Хамаа авахгүй. Аа, тийм байна. Хөдөө орон нутаг харгалзахгүй юм байна. Аа, өөр хэлээ би харж гин, би харж гин. Юу вэ? Зах зээлийн үнээс хамгийн хямдхан юм уу? Тийм шүү дээ. Тийм байна. Энэ яг үндсэн асуудалтай юм мэдөө. Хулгайч, хулгайч. Хулгайч. За, одоо ингэж мэдөө. Хулгайчийн гаран татна. Хулгайчийн гаран татах. Хулгайчийн гаран татна. Муу юм алар, муу юм алар, муу юм. Хулгайч харагдана уу? Маа. Яа, чи битгий хоёр наад шал малан дээр нөлмөр. Баглаа. Хамгаалт хийж чаддаг хүн байна. Хамгаалт хийж. Хамгаалаад. Хатсан. Хамгаалт хийж. Энэ их хүчтэй юм байна. За яг би өөр аргатай мэдөө. Хулгайчийн арга нь арийсвал үзэмчийн арга нь арийсныг өг мэдгүй маа барьж. За. Би та яг машина бүтэн өгчих нөгөө толгой. Өгчихдгөө. За одоо энэ шидэтлээ. Энийг би ер нь баргийн юмд ашигладаг юм да. Энэ хоёр галдан л. Иш иш иш. Би өшөө үзнэ мэдээ. Энэ одоо хулгайчийг зайлуулдаг лаа. За. Хулгайч одоо энэ одоо нэг хулгайчийг хөөдөг байхгүй хоолоо ам нь эвгүй болно. Ингээд унаа мэдээ угаа алдна, гар өдөн татна, ойлгосноо? Голч хулгайч. Одоо өөрөө хар энэ лаан дараач. Энэ лаан дараа. Чи. Та хоёр байж ил та. Тэр. Үгүй та хоёр байж л та би энэ хулгайч байж штэ. За одоо. За одоо. Хэн харагдаж байна? Аа хулгайч. За хулгайчаар. За хулгайчаар. Үгүй та байж ил та та хоёр би. За болио энэ. Ядраа. Би чи үгүй энэ хоёр чинь ажил хийхгүй шүү. Би хулгайчийг яагаад байгаа юм. Байж л дээ энэ хүн юм. Гар хөлөн татаад балаарад байна шүү дээ наа хоёр чинь. Хоёр хулгайч гэж буугаад байгаа байхгүй юу? Танай хэдэн ажилтантай юм? Манайх ч одоо хоёр ажил. Гүү штэ захирлаа. Та ороо гурав штэ. Гурван хүнээс хоёр хүн болно хэцүү дээ. Бас тийм. Гэхдээ уг нь хоёр хулгайч дотроосоо шүү дээ. Дотроос. Яаж болох юм? Харин олдохгүй байгаа юм. За би өөрөө 10% машина авъя за. За манайх өөр гайгүй хямдхан байна. Тийм хямд ер нь гоё юм байна. За би тэгж байгаа хэрэг за. Хулгайч нь олдвол хэлээрэй ямар хэцүү юм бэ? Үнэхээр олдохгүй. Үнэхээр олдохгүй. Ямар шиг. За баяртай. За баярлалаа миний дүү. Хэвээ аймар мэддэг ах юм а те. Аймар мэд. Наа чи сайн үзнэ. Наа чи сайн. Тийм ээ. Сайн үзнэ. Одоо яах вэ? Одоо тэгээ яах вэ? Нэг л олдохгүй. Тий одоо доо нэг удаадаа мартъя те захирлаа. Одоо бид хоёр. Хэвээ нам За тийм ээ. Одоо наа данс мансаа. Тэгээ над руу SS-ийг явуулж байгаа За мэдээ. арай ч бас 200 200 гаруй удахгүй бас. За би явлаа шүү. За амжилт. 300 юм. Одоо 200 штэ одоо. 300 гэдэг. 200 штэ.